Дэлхийд гахагдах Монгол заншилтай дээдлэн хүндэлдэг өвөг дээдстэй хадаг дэлгэн ахмадаа хүндлэж хөөрөг зөрүүлэн амар мэндэ эрэх Монгол хүн та сар шиндэн сайхан шиндэж байна уу? Он цагийн талаар учран залгах 17-р жарны урвуулагч химээх шороон гахажилтэй үзэгч та бүхэн минь хотол олноороо сайхан наадаж байна уу? Та бүхэндээ зориулаад Маргантай наадан нэвтрүүлгийнхаа энэхүү нэвтрүүлгээ үзүүлэхэд бэлэн болж байна. Та бүхэн сар шинийхэн баярын өдрүүдэд манай телевизийн одоо нэвтрүүлгүүдтэй бас хамтдаа байж бидэнтэй хамтдаа бас сайхан шинэлэрэй гэж урьж байна. Ингээд нэвтрүүлгийнхаа зочдыг бид бас урьхад бэлэн болсон байна. За өнөөдрийн эхний зочин бол за Beatbox Бачка буюу Баяр Мөнх маань өөрийн найзын хамт бол хөрөлцөн ирсэн байна. Тэгээд урьж байна Бачкага. За сайхан шинэлж байна уу? Сайхан шинэлж байна уу? За ингээд дараа нь үлчилж та тий. За хамтдаа сонно. Найз нь яасан бэ? Найз аарэ. Сайн байна уу? Сайн шинэ юм. За мөн манай нэвтрүүлэгт Сетара хамтлагийн дуучин Цогсгма өөрийн найз Мөнх Цэцэгтэй хамт хөрөлцөж ирсэн байна. Урьж байна. Сайн байна уу? Шинэ жилийн сайн уу? Сайн шинэ юм уу? Сайхан шинэж байна уу? Сайн шинээр гар май барьж мэдлээ гэдэг болж байна уу? За найзууд сар шин сайхан уу? Айл ихэсч алт мөнгө их хурааж байна уу? Оо сайхан шилж байна уу? Сайхан зөндөө. Машин машинаар л хураалаа. Машин машинаар. Өөртөөгээд телевиз телевизээс андууд одоо андуудыг оролцоолдог юм. Андууд гэснэг сайхан нэвтрүүлэг бол хурц хилж байгаа. Энэхүү нэвтрүүлгийн хамгийн ихний дугаар болгоод сар шинийн баярын өдөрт зориулаад та бүхнийг бас одоо найз нарын хамт урьж оролцуулж байна. Тэгэхээр Бачка маань найзтайгаа Цогсгмаас одоо хамтгийнхаа найзтайгаа ирсэн байна. Тэгэхээр та хоёр нэг баг Бачка тавир маань бас нэг баг болж Маргантай наадаа нэвтрүүлгээд 3 ийм турш одоо наадаж оролдох нэ. За тэгээд 2 эмэгтэй маань 2 эрэгтэйгээ эсрэг өсөлтөх нь байна. 2 эрэгтэй маань 2 эмэгтэйгээ эсрэг өсөлтөх нь байна. Үтнэ гэж. Эхлээд нэг сайхан найз нэрийгээ нэг сайхан танилцуулчих тий. Хизэнээс эхлээд найз чиглсэн. Өөр төрөндөө орж өссөж төрсэн найзууд уу одоо хаана шараа өдөж өсвө гэж. За найз минь болохоор одоо Ууган Бат гэдэг. Одоо 18 дугаар сургууль дунд сургуулийг одоо төвтөөр цуг төгссөн байгаа. Багаас төвтөөр одоо хамт цуг одоо нээлж одоо цуг тэмцээ оролдоно орж тэгээд одоо сэтгэл санаа нэгцэн хоёрт одоо төшиж өсөн тийм сайн найз минь байгаа. Анх шугам зургийн олимпиад төвтөөрд оролцож амжилттай оролцдог. Бүр анх нэг одоо ширээний теннис тоглож одоо энэ хэнийг тэмцээнд орж одоо ялж одоо тэгж танилцсан байгаа. Нэг анги шээ одоо нэг сургуул. Тийм нэг сургуул одоо манд дээдлээ. Аа параллел байна. Аа тэгээд баг нэгдэг тэгээд. Тийм яа гэсэн мэт. За. Цагсгма хамтгийнхаа найзыг. За. Могит 2 2012 онд анх Universe Best Songs наадамд оролцож тус тусдаа оролцож тэгж танилцчихсэн. Эхлээд бол өрсөлдөгчд байсан. Тэгээд 12 оноос хойш бит 2 ер нь бол Universe-с хойш баян холбоотой байж агаад одоо 2 жилийн өмнө Сетара хамтлаг байгуулагдаж одоо хувь тохиолоороо бүр одоо ойрхон гоё нэг гэр бүлээс одоо дутхааргүй тийм найзууд болсон. Тэгээд 10 жил болж байгаа юм уу тий? 12 оноос 19 он гэдэг чинь 7 жил нөхрөлж байгаа юм байна. Тэгээд 70 жил нөхрөх болтугай гэж найздаа лээ. Өөрөө л хэвчээ. Шууд ерөнхийдөө өдөр алхаслахгүй уулзж исэн багтай тий. Ер нь бол тийм шүү дээ. За тэгээд найз нартаа өрлөсөн ирсэн манай нэвтрүүлэгт оролцож байгаа маш их баярлаа. Маргантай наадаа нэвтрүүлгээрээ 3 үеийн турш одоо наадна гэж хэлсэн байгаа. За өсөлдөгчт нь ямар санагдаж байна? За жоохон эмхтэйчүүдэд зөвлөлийн хандаарай. Одоо гинтийн байлаа одоо цогсмог гэж болсон эцэнгөө. Ямарчсан. Чадртай л юм шиг байна. Одоо юу гэж тайлбарлах юм бэ? Beatbox хийгээд ястай чадахгүй байх. За эхнийх нь наадгаа танилцуулъя. За эхний наадгаа бол за цаг талд 3 шагаа харагдаж байна. За энэ 3 шагаагаар бол тоглоно. Тэгээд тоглоомны нэр бол 3 хошуу. Тэгээ юу вэ гэхээр бол 3 шагаа хайна. За хайхаар мэдээч хэрэг одоо 2000 ч юм уу эсвэл 3-аа ч юм уу ижил бор штэ. Тэгэхээр та бол нислэх боломжтой. Наслаад ямар ч гэсэн одоо 3 өөр мал болгоно гэсэн үг. Тийм ээ. 3 шагаа хайлаа одоо 4 бэрх шиг 3 өөр мал болгоно гэсэн үг шүү дээ. А хэрэв 3 өөр биш 2-ыг ижилхэн ч юм уу 3-аа ижилхэн байл тэр нөхцөл наслаад өөр өөр болгож болно гэсэн үг. Тэгээ. Төрүүлж
3 удаа 3 өвшө боолгсон баг нь тачнаа гэсэн. Тэгээд мэдээж багийн гишүүд нь ээлжлээд шидэж штэ тийм ээ. За тэгээд хэн их хөө гэдгийг сайхан хуруудж байгаа шат чи тий. Эхлээд багийн ахлагчтай тодруулах уу? Үгүй. Тэгээд за одоо бачка багийн ахлагч найзгаа бас найзгаа юу тий. Цагсмагийн найз эсрэг найзгаа тавьчих нь. Сайхан найзуудын нэвтрүүлэг өглөө тий. За. За багийн ахлагчтай тэгвэл хуруудад хэн их хөө шат юм. За. Төрөөж 3 удаа 3 өөр мал болгосон. Баг нь энэ удаагийн наатаа би төрүүлэх юм яг. Тэгээ дараагийн наатаа эхлэх гэсэн тийм ээ. Ойлгомжтой тийм ээ. За. Нэг дээр амжилт. Нэг дээр ойл ороод чам. 3. 3-аар уу. За. Ачхин талсаа 3 болж. Шоп. Огно хорон сайн. 1-0. За 2. Сайн шинжтэй. 3. Юм болсон гэсэн. За 3. Юм болсон даа сайн. За. Энэ 3-0-аар нэг. Хоцсон яах вэ? Хоцсон эхлэн. Эхлэн гэдэг нь төрүүлж давуу тал боломж үүснэ гэсэн үг шүү дээ. За одоо 3 хошуу хаягтай сайсгийн харыг бүх юм дээр сайн үнэх тийм. Бүгд яах вэ? За. Тэгвэл азнай л асуудал. Оо нөгөө болчихлоо. Тэр боломж боломж үүсвэл тийм. За одоо танаа багаас нэг том дээ. За. Шууд 3 өөр. Энэ анаа нэгийг нь нислахтаа нөгөө хоёрыг нь нисэлж болох юм уу? Хоёр ижил болсон байвал нислаад өөр өөр болох боломж байгаа гэж байна. Сэргээр юм шүү дээ. За. Тэгвэл би энэ хоёрыг нь нислаад хоёроо нислаад. Ой. Оо тийм ээ. Тийм ээ. Тэгвэл за тэгвэл бол. Одоо баачка. За. За одоо баачка. Шившиж байгаа. Аа. Бүр. Ээ чи бүр. А одоо 3 болчихсон. За. Хэн? Ахны 3. Тооцоо тий. За. Ширээнээс гадар. Тооцоо. Гэтэ энэнээс хойш бол ширээнээс унгах юм бол тооцохгүй шүү. За. Дахиад тай тий. Тий. Гэтэ яг дарыг удаа танаа багаас бас ирэнг юм бол бас нэг удаа тооцоо тийм ээ. За. Шууд 3 өөр буучаачтэй тий. За. Хүй. Одоо 2 ямаа. Зөв их нэслэх бол. За. На. Яа. Заавал үргэлжлээ. Нэг нэг болсон байна. За одоо уунаа. Хэдэн удаа ингэж явах юм? 3 удаа. Түрүүлж 3 удаа хийсэн хашнаа. Аа за. Оо заавал үргэлжлээ. Одоо шууд бачихгүй. Яг үгүй. Одоо могий. Дөрвийн дагаа могий. Яа. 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 Бачка дэстэ би боксаа чигч нь үү? Оо заалгүй. Заахан. Байнга. 2 морио. 2 морь. Нисэлж байгаа зэн. 2 морийн. Одоо нэг хашилт хийж байгаа нисэлж штэ. Хашиж байгаа юм чи. Гараараа гэрч чад. Нөгөө талаа хөндөхгүйгээр нисэлж байгаа гэдэг нь. Би л тоглож шүү. Хортл гэсэн үг штэ. Оо, сайн тооцох. Газар ууцаад ч тооцох. А тийм үү. За одоо тэгвэл. За одоо газар ууцахгүй шүү. Манайх хөдөлгөөн багтаж байгаа. За. Монголчууд бид бол их баялаг өв соёлтой. Баялаг одоо ийм одоо наадгаа таа дүн дээ. Тэгээ шагаа наадга бол одоо 80 гаруй төгрөг наадга нэг боломжтой байгаа юм чинь. Одоо нэг өндсөн болчихсон юм байна. Тэ. Оо өндслөө шүү дээ. А нислэт унахаар нэг өндсөн шүү дээ. Аа. Бидс энэ юм өсчих юм уу те? Тэ. Уунаа ч юу нилээн сайн шагаа тоглодог шинжтэй харагдаж шүү дээ. Хуруундаа сайн, шагаандаа сайн. За за за. За. Хоёр байсан. 3-2. 3-2. Аа, энэ яах вэ? За, ингээд цогсмогийн баг мөгий ахлагчтай. Эмгтээчүүдийн баг маань октоодын баг эхний наадган дээр яллаа. За, октоодоо баяр хүргье. Баярлаа. Зя, тэгэд ингээд шагаа наадган маань өндөрлөө бэ. Дахиад нэг наадган байгаа. Тэгэхээр танад бол даагаа нэхэх боломж байна. За, дөрмийг тайлбарлая тийм ээ. За, галзуу 7 гэсэн нэртэй тоглоом байгаа. Монголчууд бол бид маш одоо баялаг өв соёлтой. Шагаан наадгаа бол одоо 80 гаруй төрлийн наадгаа байдаг. Үүнээс зөвхөн 2-ыг л бид бас өнөөдөр нэвтрүүлэхдээ ашиглаж байгаа. За, одоо галзуу 7 гэдэг маань 7 шагааг бахин. Тэгээд мэдээж нөгөө шагаа тоглохдоо бид нөгөө ижил ижлэр нь ижил малуудыг хооронд нь нисэлдэг шүү дээ. Нисэлчаад нисэлсэн гараараа шагаагаа аваад атгсан галтаага дараагийнхаа нисэлнэ. Ингээд 7-оо дуусталнаа. Гартаа атгаж нэслэх. Атгсан гараараа л нэслэх гэсэн үг тийм ээ. Тий. За ойлгомжтой юу? За хэн эхлэх вэ гэдгээ бас дахиад хороод байна шүү. Хоцсон баг нь эхлэх үү? За хоцсон багаас эхлэх гэдэг юм. За эмгтээчүүд. Тий. Эмгтээчүүдээ бас хүн төрөлтэй тийм ээ. Харин. Атгаад нэслэад ирэхсэн чи гарныхаа таван зүжиг юм. За за. За за. Би эхлэе. Эхлээд шууд юу вэ тий? За гэж.
За одоо хос хосоорно. Гар мар хааж мааж болно шүү дээ. Болно шүү дээ. Ширээнээсээ унахгүй шүү. Болж байгаа. За. Нэссэн энгэрийн аван. Нэссэн гараараа аваад одоо шагаатай гараараа нэслэн өргөжлүүлээ. Чадналахаа. За, энэ уугник ажилтайхан болсон байна. Загсуу боломж шанс бол байна. Миний яг ийш байрч байгаа. Одоо хоёр ямагныгоо хооронд нэсэлж чагаад нэг ямаа болох ёстой юу? Эсвэл хоёр гурван ямаагаа нэсэлж чагаад нэг хонь болох ёстой гэдэг бас бодно тий. Сүүлийн хоёр ч бас ижил мал ийж нэслэн шүү дээ. А хэрэв өөр болчих юм ба шууд дараа нь боломж шиж үзээ. За болж байна. За одоо энэ хоёр үзээ. Аа за өөр шахах гэж болохгүй тий. Болохгүй тий. За хоёр. Илүү яг. За буцаага тавьчих. За одоо дараагийн баг. Би юу? Энд чи айгүй хурд явдсан юм байна. Гулгаад өгт юм байна. Дүр нь хаагаад байгаа л гэсэн юм байна. За, нэг тиймээ буцсан мэт тэр жоохон онцгой юм боллоо тий. Тийм ээ. Одоо хаваад. Тэгээ шагаатай гараараа нэслэн. Бас эрхийн уруугаараа жоохон түлхэх маягтай тий. За, манай баг багийн нүүрсээ хэлтэ тавьчихлаа. Жоохон түлхэх маягтай л байна. За, одоо хоёр ямаагаар хүндэн лээ тий. Эй! Онсон гоо. Сайн уу гээд боломж байна. Одоо бүгдийн нисэлт дууслаа. Ахгүй байх юм аа. Тэгнь. Тэг яавал яах вэ? Ингээд бүгдийн авсан нь баг нь. Авсан нь баг нь гэж шүү дээ. Галзуу болоо шүү дээ. Тэг яах вэ? Түм ажигдсан шүү. Нэр хүндээ одоорой манай. Яа. Сайн шүү. Буруу буруу шагаа авчлаа. Хүшээ. Хоёр тэмээ энэ хоник холдуул яа тээ. Яа зөв шүү. Зөв. Одоо энийг авах шүү. Яа. Тэгээд. Аа. За, миний ханд. Ойр чагаа толгой. Харин тийм юм аа. За, уугна найцаахаа ямар цан. Хоёр тиймээ бол хилдэг бай. Маа найц айгу дайчин л та. Дайчин уу. Тий. Тэгээд ер нь бол аль 7 8 дугаар ангисаа л нэг амдаа бутнаад гэсэн. Тэрийг ерөөсөө алдгүй ингээд 3 4 жил ингээд байгаль ингээдсэн юм их болсон. Маш тууштай байна шүү дээ тэгэхээр. Тууштай тэгээд байн сайжруулж идэг. Тэр нь бол айгүй тэр өөрийнх нь навштай маш сайн тал тий. За дараа. За тагсан ба. А дахиад ингэж хасгалаа цуун байна. 7-ийн ахлын боломжоо бүгд эрэх шиглэж шүү дээ. Харин тийм байна. Та дөрөөс хэн төрүүлж 7-ийн насалсан тэр баг ална гэсэн үг шүү дээ. За. За одоо жоохон зөргөттэй үзнэ. Зөв шүү дээ. Яа чи нэ? Оо наа. Ийм тоглоом байдаг юм шиг мэддэг. Цэгсэмөгийн ямар зан таалагддггүй вэ? За. Бодлоо. Амьдрал өөртөө зөвчлөө. Юу ч нэслэх дараа нь хэлэх юм уу? Зүгээр зүгээр. Бүгээр зүгээр бүхэн зүгээр. За хүн болгонд нэг таалагддаг зам бас байдаг л ах л та. Чимээгүй хийж байгаа юм да. Оо. Яасан найс нэг одоо би юу те? Хоорондо миний зүгээр чинь болдгүй шүү нэг жоохон засаараа гэж хэлцдэг шүү дээ те. Жохон баг шоуг юмэр санагддаг. Ийшти шин нэг тавталтаар энэ гадаад руу явахаар аюу дэлгэрч салхалч те. Тэгээ хамт явгээ шалаад байдаг аюу хэцүү. Тэгээ ганцаараа гэн явах хэцүү, хамт явах хэцүү. Тий. Баг шоуг юм. Тэр гээ жоохон багсаарай. Санхуугийн жоохон багсаад өччихсэн юм шүү. Оо тийм үү? Тийм багсаа юм шүү. Оо, багтах юм гээд би очичээ. Зэ баачка минь юу болж байна энэ хонд? Миний хонд цаац. Бужигнуул чи. Яг ч юу. Ингээд дараагийн үнд шийдсэн. Хэцүү байгаад тэгээ боломж. Тэгэхээр ч одоо нэг дуусахгүй юм шүү. Маш сайн одоо бодож байгаа тийм ээ. Бодож байгаад одоо юу болгох вэ? Яах вэ? Дараагийнх нь юу байх хэвээр гэдэг бодож хийнэ гэсэн. За мөгий. Тэ. Мөгний хамархан санагдаад их тест хийхээр яг юм. Мөгийг ямар цан авахштай вэ? Хамгийн авахштай зан чанд. Оо. За. Тэрийг баруун гараар авчих гэдэг таахгүй. Ярих гэсэн. Маш шодрог. Шодрог уу? Тий. Тэгээ бас яг ингээд болж байгаа бүтггүй юм аа ингээд ярих нь тэрийг маш ойлгож аль болох зөв талаас нь зөвлөхөө. Оо, ястай амир чадсан байлаа энэ. Миний өгш нэг. Тэр санаж таалаг. За баачка найзгаа нэг сайхан тодорхойлооч. Оомай. За нэгэн түрүү сая эхлэхээс өмнө манаас уулт нэг хоёрхан чанаа байсан энэ төр яриадсан. Аа, тимиг авчлаа шүү дээ. Алдсан уу? Үгүй ээ, зөв тимиг авчлаа. Аа.
манай найз чи айгүй дарах хөстэй. Тийм байх тийм амар дарах. А энэ хоёрын тактик юу юм бэ штэ? Яг тоглож байгаа юм асуугаад байгаа хгүй да. Тэгэхээр яг ингээд айгүй дарах юм өртлөө тэгээд тэгээ англи хэлтэй айгүй мундаг штэ. Англи хэлний олимпиад айгүй их ордог бол. Энийг хэлэлцүүлэм гоо сайн. Одоо ямар ажил хийдэг юм бэ? Одоо л яг нэг хөрөнгө оруулалтын чиглэлээр гансуул. За алдчихсан. Одоо би хэлээ тэ. Аа яг л зүгээр яг чинь гадар хаах тэр нь амжилттай хэрэгжиж байна. Их дээр алдчих байна. Манай баачка ч юм бол ер нь Монгол битбоксыг ер нь одоо үг эцнэ гэж хэлчих нэг борчихгүй хаа тий. За. Тэгээд үг хүнчдэж. Хамаагүй юу хөөж байна. За тэгэж бас хамаагүй хэлчих болох уу? Тэгээ хоо тэгж хэлсэнд баярлаа. Айгүй гоё том хүндтэй байна. Одоо надаас өнөө зөндөө олон одоо амар манаа гэж зөндөө бид. Яг энэ үлгий зүгээр ингээд яг тууштай орлын хэмжээ тууштай тий авч явж байгаа. Олонд ингээд уран бүтээлээ боломж хийж байгаа. Тэгж болно аа. А яг хоо хийдэг бол залуучууд бол байх тий. Тий байлгүй хоо. Миний бодлоор энэ бадарч хамаа игээд байдж штэй тий. Тэрийг бол миний бодлоор Монголын хамгийн анхны бид бокс гэж би бол. Зөв хөвдөө тэгж бодлоо байхгүй. За эзэх бас мондөг байна. Тийм ээ. Аа за. Хүч шүү. Одоо их зөө. Хүч. Ее. Чи доошоо хоёр хасаралт. Заасгүй шүү. Чаваа гэж хийстэй. Голын юусоо махтаж болохгүй юм шиг. Махтаж болохгүй. Хангагүй ажих юм байна. Ууна гэж би баг сайн хийчлээ гэж бодсон. Ажичлаа гэж бодсон. Ууна харин зайгүй гоё болоод гэж урч шүү. Хоп. Ийшээ бол тэр нам өрөөж холдоод иш гэнэ. За. Наад цаагийн энэ ч бодлох шүү дээ. Нилээ юм болцоод шүү. Үзэлтэй. Очиж олно үстэй. Нормин, нормин. Аа, гоошо. Уучлаарай. Оо, зүг. Яг ялчгүй дээ. Одоо болоо. Наа, хандгаа хамгийн сүүлд нь явж байна. Сүүлхэн. Инженерэ танаа багийн яах болж байсан шүү дээ. Тэ, ерөөсөө гаваад аа. Энэ даттай байна. Одоо их та хоёр юм аа. Тэгэл хань болчихсон байх надад. Харчин дүрчсэн шүү дээ. Нэг нь хань болох хэрэгтэй шүү дээ. Оо, оо. Тийм ч юм уу? Одоо хоёр хоноо нислэхдээ нэг нь өө ямаа ямаа юм байна гэхтээ тий. Зүгээр зүгээр. Одоо хоёр хоноо нислэхдээ нэг нь ямаа болохоор. Итригээ тэр үүтэй. Төр төрхс ойлголт байна. Цагаан сар чи өөртөө хийчих л даа. Наа. Аа. За, нэгээ төрхс чинь ялталтын урд дутаад байна. Би одоо бач. За. За, намайг тийм актарэ. Амтлах юм бол алдаад ш яваа. Бачка чи бас их гой дуулдаг гинэ. Аа. Хоншорто 2 мөр буцсан байна шүү дээ. Наа чи бол шанс шүү. Хөнэ авна шүү дээ. Чөө, жаа дэйсээ та. Ансно. Ансанс. Аа за. Бити сэтгэл зүйн дээр. Тэг үү. Эй. Төв төв. Зэр шараа. Хоёр юм шүү. За, хоёр. Хоёр шараа оноо тийг дараа нь эхлээд хоньо олцсон байха. Энэ хонж нь гараад ирсэн шүү дээ. Гарчихжээ. Чин эндээс нийш нэссэн нэр хаа. Тэгэхээр алын эхийг хонж нь гарцсан. Хоёр шараа яаж байна шүү дээ. Ямагаан ясаа. Хоёр хоёр шиг багтай да. За за тэгээ тэгээ за. Тэс цаас нь аваад. За. Олдоо. Баруун гад. Баруун гад. Занга зүгээр эсвэл тий. За зангаж болов. Хаа на на нөгөө. Одоо нэр хонь болох бас. Одоо наадах айл нэг нь хонь болгоно гэсэн. За за. Одоо ирчүүд л юм чи нэг хаяа нэг хоорондоо тэгэл муудалцах гар зөрүүлэлт тохиолдол байсан л хэлгүүдээ тий. Хоёр яг үзвэл хинд барах уу? Наад чи юу? Хинд барах уу? Наад чи 10 жилдээ багт нөгөө гар барилтаа мэд чи тий. Тэргээр ба манай 10 жилийн бүгдийн бодоолт гэсэн тий. Даруухан мөртлөө. Ерөөсөө уугнаа бол ерөөсөө супер л болж таарлаа шүү. Даруухан мөртлөө юм болгоны чаддаг гэж би хэлээд байгаа шүү. Зүгээр жоохон ясгад л битбоксийн хүн айсан бас. Битбокс хийдэг байсан бас. Аа жоох хитрүүлж байл та. Ер нь бол яг нэг юм аа заадаг байсан. Тэгээд ваа. Цагсмаа болоод. Та жоох өөр юм ярьж байгаа. Нөө анга хэв юм болов. Тийм, морин оноо. Цагсмаа чи их гоё дуулд юм. Та зүтэн дарс их гоё дуулд болохгүй юм даа. Зогооч. Та сайн эсвэл гоё болсон шүү дээ. Бачка чад бит бокс болгох юм. Бурхан дэрэг ямар хурдан нам болчихлаа. Сүрсэн бацаа хийж байна. За за. За яг хөө зүгээр мөгий. Зүгээр шүү. За манай Сөхбаатар аймгийн харьяат. Мэрэ чи нэр сүйтэ бүр энийг ч хараач чадгаа байла.
Харуу чинэн яссан. Харуу чинэн долоод нислэх одоо манай чанал байгаа юм даа. За та хэд одоо юм нааг магтсан юм. Юу магтсан чи? Энд тийг үүсгэдэг юм тий. Наад чи бүр сэтгэл зүй амар дээр. Тийм ээ. Энэ ерөөсөө яг үүсгэдэг юм тий. Юу лээ? Мөн үү? Би биш л байна. Биш ээ. За за магтаарай манай. Магтаж байгаа юм. Эйгүй сайн орлоо. Манай цогсомоо чи ер нь аливаа зүйл даттай. Тавьяастай. Манай шиг чи ер нь хүнчгөө даа. Манай цингээд нэвтрүүлүүд ихтэй байхаараа дандаа чангалын аа. Ингээд ингээд үгүй. А энэ үү? Аа. Мэ. Яа. Гэж үү? Ой, зүгөө гараа. За. За, модалцахгүй шүү манайхаа. Ихтэй нарт. Их нэхөр үзчих вэ. Цяг. Э? Э, цөөрхөн цөөрх. Ой, яана. За. Энийг авчаа. 2 цагаан өнөө болсон дээр хаана 2 цагаан өнөө наанаас нь цагаан өнөө цааш нь нэсэж бол оо тий тэгэл хоёр одоо ингээи 2 шиг атгахчаар чи нөгөө нэсэлтийн техник өөрчлөгдөж дим штэ бас бай 2 онч ордч байгаа одоо нэслэл нэг нь ямар болох ямаа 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 болох юм байна за нэг нь ямаа болох хэрэгтэй те маа э яа Одоо морь ялгаа шүү дээ. Одоо нэг нь морь. Хүү морь уу? Тийм. Цаанаас нь морь. Тийм. Үнтэй зөвлөгөө өгье заяа. Энийг биш тээ. Энчнээс ингэж наслаад энэ морь чи ингэж босох магадлал том байна. Өндөр байна. Эсвэл энийг дөрөв жагаа харч чадах босох юм уу? За, үзье. Яа. Бос бондоо гэж. Сүс сүс. Энэ хоёр эмгтэйгээ дэмжиж хэлсэн зүгээр өстэй. Хоёр уулаг өстэй. Оо. Яа. Үсэн үсэн тийм ээ. Тийм ээ. Тийм болсон. Яа ч болсон. Таада бурхан дэнгэр нь одоо юу яа да. Одоо магтсан ч яахчихгүй гэж байна. Магтсан ч яах. Ойрхон хай, ойрхон хай. Болно. Тийм, хол хараахаар ч хэцүү байгаа хгүй. Ойрхон. За, зүгээр л явах хэрэгтэй байхгүй. За. Хоёр тийм ээ юу. Тийм ээ. Харин ч чимээтэй байна шүү. Стэм байхгүй шүү гэж. Оо, за, ёстой гоё. За, одоо ёстой тнийгээ л явчлаа шүү. Одоо шанс их өндөр байна. Бачка урд яс яс. Оо. Чи яа. Ямар моо юм бэ? Оо би чамааг чи ирвээс. Ань тийм ээ. Биг бокс бохон дэгэр баг гэсэн чи. Хөөш. Пуп. Ээ. Пуп. Я. За. Ана мооги бол юу нэг авиаслаг үз. Авиаслагтай. Тэг магтгаар жаавч жоохон маш их магт. Тоотоо. Сайн олон гэхдээ яг нэг ямаа гэж жоохон чанга. Тэ. За багууд бол ерөнхийдөө яг энэ янзаараа явах юм бол нилийн хугацаа авах шинжтэй юм тийм ээ. Тэгэхээр нэг нэг удаагаа шууд галзуудлаа тоглоод долоолангийн биш юм аа гэхэд хамгийн их шагааг насч гартаа хатгаж чадсан баг нь ярьж байна. Хамгийн баг үлдээсэн. Багаас хин тоглох үү? Багаас хин тоглох үү гэдгийг бас найз нар хоорондоо ярилцаад нэг нэгийгээ гаргана. Тэгээд за манай баг энэ сайн. Нэг нэг л боломж байна гэсэн үг. За миний хөшөнд болж байгаа. За унаа хойдоо цав. За. За тохирох уу? Тий, унаас эхлэ. За унаас эхлэе. За сүүлийн боломжтой унаа. За. За одоо л их нарийн үзэн. Заавал унах хэвээр. Эссэн гараараа авах хэвээр. Аа яа. За 3 үлдлээ. Дөрийг авчихсан. За цогсгомоо 2-ыг үлдээж чадвал ялагч болно. Ялагч болно. 3-ыг үлдээвэл тэнцэхэн байна. Тэнцэхэн дээр үү, өнгөсөн дээр үү? Сайн ялах хойлоо хаах юм байна, хагалах юм байна. Тэнцэхэн бол тээ. Оо, уул нь бол гоё л харагдчихна. За, ямаг яруу салд багц. За, тэгэл одоо 2 тийм ээ. Энэ тэрийг ботцоохгүй юу гэн. За, ингэхээр яах юм бол ингэж л ясах гээд байгаа юм шиг санагдаад байна. Оо, хүнсэн гэдэг. За, хаалт хийж байгаа нь буцаад байхад болж шít тий. За, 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 ингээд хэлчмээр юм уу? Дөрмийн дагав гэж. Дөрмийн дагав. Уугнагийн баг. Ялт баг. За, за, баяр хүргье. Нэг нэг. За, нэг нэг. Ингээд үтгэж таахндаа зориулаад Наргантай наадгаан нэвтрүүлгийнхаа эхний үеийг үзүүллээ. Шагаа наадгаан дээр хоёр багууд маань ижил тэнцөөхөн нэг нэг бас ялтыг байгууллаа. Хоёр багуудтай дахин дахин амжилтыг хүсье. Тэгээд дараагийн үедээ хэсэг хугацааны дараа иргэд бас одоо үе танилцуулна. За тэгээд үеэс үеийн хооронд шилжихтэй бас нэгэнтээ уран бүтээлчд маань ирсэн юм чинь бас одоо цогсомогийн багийн зугаас нэг сайхан мэдчилгээ төвшүүлнэ үү гэж хүсэж байна. Ямар уран бүтээлээ бас манай үзэгчдэд зориулах вэ? За. Тэгээд их сайхан жил болж өнгөрч энэ хоо жил маань тэгээд ирэх гахаа жил бол бид нарын ээлтэй жил. Үнэхээр сайхан жил болно гэж зурхад буусныг уйссан. Тэгээд хамтлагийнхаа
хамгийн шинэ одоо клип болох Нарны оног Монголын сайхны киноны дуу та бүхэндээ хүргэе. Ингээд E-Studio-ийн бүтээл дочин Дэлгэр мөрөнгийн продюсер Сандар хамтгийн дуулснаар Нарны оног киноны дуу та бүхэндээ хүргэе. Тэгэхээр 2019 нэвтрүүлэг маань үргэлжлээд одоо 2 дугаар үе шаттаа шилжин орж байна. Тэгээд сая бас сайхан уран бүтээлийг хүлээн авч сонсоод бүгдээрээ гоо ирч хүчийг нөөгөөд одоо бол бодоолгоно юм өстэй. Харин тийм хамтлага дууг сонсоод ч сайхан тайвширчлаа. 2 дугаар үе дээр үзүүлээд өгнө гэж байна. Үзүүлээд өгнө тийм. За 2 дугаар үеийн дүрмийг танилцуулъя. 2 дугаар үе дээр бид бас энэ үлгүүр дээр 2 ястны хувцсыг бэлдсэн байгаа. Баяд өөлт гэсэн 2 ястны хувцсыг эхтэй эмхтэй хос хувцсыг дээлэг бэлдсэн байна. За энэ дээлийг одоо яг одоо баядны юм аа, өөлтний юм аа гэж одоо ялгаж хососоор нь бэлтэх нь байна. Аа. Малгай нь бас тустай байгаа. Тэгэхээр малгайг бол бас ялгаж онж тавих нь шүү дээ, тэ? Өмсөх гэдэг юм уу? Шодож үзье тийм ээ. Баяд өөлт гэсэн 2 ястны одоо хувц сэргэл байгаа. Тэгэхээр цэнхэр нь баяд, цагаан өөлт. За. За тэгээд багийн ахлагчид цуулах нь шүү дээ, тэ? Жохойн нэг шүү дээ, тэ? За цанана цагаан нيشээ орсон, цэнхэн нيشээ орсон, цагаан нيشээ, цэнхэн нيشээ, цагаан нيشээ орсон. Хоёулаа нيشээ орсон. Тэгээ хоёр ногоон шахаа гараад байгаа юм. За. За сонгонд. За. Өөлт. За өөлт. Тэр баяд гэсэн. Баяд.
За тэгэхээр багийн хоёр бүсгүүчүүдийг урьж байна. Очоод ийлээ үзээд өөрт нь юм аа гэж сайхан тайлбарлаа. Эхтэй юм гэдэг юм. Үүлдүүд бол одоо ер нь нөгөө энэ гоё стилттэй дэйлэг юм болш гэж бодож штий. Стилттэй ухраас үүл гэж бодчихно. Боёд дэйлэг ер нь бол хальт гадрал юм гэхдээ. За, эхтэй дэйл бол онцлогтой штий тийм ээ. Үүлд юм. Манай цогцгмаа мөгөө хоёр бол сайн мэдэх байх. Эхтэй дэйл бол шууд ангараа. Миний костюмны захтай юм бэ? Эмхтэй дэйл болохоор ч нөгөө нэг ууч тагаа шүү дээ. Дэйл нь ууч тагаа. Аа, ууч юм уу? Цугаагам уу? Оо, тгэл вэ штий. Тгэл сонгоход арай гайгүй болчлоо штий. Энд нэг л эмхтэй дээл хоёр ууж байна. Энд чинь эмхтэйчүүд нь энэ хоёр нь баяр. Энд ерөөсөө баяр өөлдийн л эрэгтэй эмхтэй хост дээлнүүд л байна. Өөр ямар ч ясны дээл баг. Одоо чинь тэр чинь одоо чинь энэ хоёр байгаа хгүй юу? А нэг нь баяр нэг нь. Нэг нь баяр нэг нь. За за за. Дээлнийх нь гадна талын ууж гэсэн үг шүү дээ, тийм ээ. Өөлд. Ингэ барай үтчихэд. Алын наад хавар да. Гэ энэ үйлд энэ бол мөн заяа. Тийм ээ, наад чинь л мөн. Энийд аа дээлийн алчихс тахгүй юу? Дээл нь тэр улаан баха. Тэгэхээр арай амар. Энэ улаан баха наад чинь ингээ хослоод орно. Ингээс дээж бододох юм. За. Тийм. Сонго сонгоод авчи тээ. За, малгай сонгочий. Аа, эмгтэй чинь бас малгай. Ерөөсөө л энэ штэ. Хөөш наад чи тэрнтэй ижлэх харагдаад байна. За, өөр нэг малгай нэмэр. Эрэгтэй малгай бас байгаа штэ, тийм ээ? Эрэгтэй малгай, эмгтэй малгай. Хоёр нэмэгтэй малгай үү? Тий, хоёр нэмэгтэй малгай, хоёр нэмэгтэй малгай гэсэн үг. За, эхтээд хэлээ авчлаа. Эхтээд хэлээ юу гэсэн малгай санаа ингээд. Хүй, хүй, sorry. Хүй. Сандраа. Сандраа дээ. За, яаж. Энэ зөв сонгочихсон шүү. За, сонгочихсон. Сайн. За, чтаа. Энэ зөв энэ дээр малгайг нь алтаа. Энэ нь баяд малгай харагдаад байгаа байхгүй юу? За, цаг болсон байна. За, манай цогсгмогийн баг. Дээлээ сонгоод билсэн байна. За, үйлд ясны одоо ингээд хувцсыг сайхан танилцуулаад энэ одоо хувц нь үйлд ясны ийм онцлогтой байдаг гэдгийг сайхан ярина. Тэгээ ямар учраас юм нас үйлд гэж одоо сонгочихвол. За, энэ эмхтэй дээл үү, эрэгтэй дээл үү? Энэ эмхтэй дээл. Эрэгтэй дээл. Тийм. Нэг метр чарас аа нэг надаас жоохон өндөр хүмүүс бас болно. Бас замхан хүмүүс бас зөвхөн шууд бүсэлч. Шууд бүсэлтэй болох юм байна. Ер нь жижигэн метр бүсгүүчүүдэд эмхтэй дэлхийн гадуур энэ уужийг сонгосон байх тийм. За, ингэж. Тэгээд ер нь бол Монголын маань бас нэгэн үндэстэн юм чинь усаал энэ зах бол энэ ийм дээл байна. Тэгээд ийм зах бол байна. Бахан тодорхой. А гаднах уужаараа бас жоохон онцлог өрмөс ялгааг нь гаргах юм болов уу гэж бодлоо. Тэгэд энэ их гоё стилттэй гээд байгаа шүү дээ тий. Их гоё юм. Авангард. Аа, стилттэй гэдгээрээ сонгоч юу? Тий. Яа, өөдөөсөө стилттэй гэж бодож байгаа. Даруухан тэгээ ууж нь юм гоё. Загвартай. Тэнгүүтээ малгай нь бүр юм. Энэ ихтэй малгай юм ихтэй малгай. Эмхтэй малгай. Эмхтэй малгай гэж утсан шүү дээ. Тэгээд яг зүг сонгосон. Нүгүүгээ мэдээ. За, энэ малгай бол одоо энд ингэж байх нь шүү дээ, тийм ээ. Тийм, ингээл янз үлд бүсгүй шүү дээ. Үлд бүсгүй байх нь. Миний бодлоор. За. За, одоо нэр ихтэй. За, үлд залог бүтээсэн юм шүү дээ. За, ийм бүстэй. За, би ер нь бол нэг цомогийнхоо үлд эмхтэй хувцас гэж сонгосон юм дээр нь тшиглээд тий харж байгаа дээр ихэд бол энэ л хаслах ёстой юм байна гэдэг. Үлд залуу яг л ийм л дээл юмс юм шиг санагдав. Ингээл яг манай үндэстэн ясныудын дээлнүүд ингээд хальт харахад айгүй адлах юм шиг хэрнээ бас яг нарийн нарийн зүйлүүдээр маш их ялгаатай бас гоё өвөлмжлэлтэй байдаг тий. Тэгээд одоо ямар ч юм удрахтаа ийм захтаа эргэтэй дээл дундаасаа тэгээд ингээд цамагийнхаа дээлтэй хаслуулаад ингээд авчлаа. За, хийсэн сонголтондоо хэр ихтэй? Манай 60 70% л ихтэй. За. За, дараагийн үеийн ихтэй байна. Сонголтын үеийн дараагаар яг одоо хэр зөв сонголт хийсэн бэ гэж хэлж өгөө. За. За, одоо залуучуудаа үлгүүрт урьж байна. Өсгөөчүүд сая үлдэг сонгосон. Тэгэхээр яг үлд сонгоод үлдснийг нь гэж бодож байгаа эсвэл арай өөр сонголт хийх гэж бодож байгаа. Болохыг нь хандаа. Энэ хоёрын сонголт зөв ч гэж болно, буруу ч гэж болно, тэ? За, ингэж бол миний бодлоор саний хоёр бараг мөн бараг таацсан хаал. Айцха гэж бодсон гэж бодчихлээ. За. Бас сонлилгүй л байл да. Эмхтэйчд мань ер нь бол жоохон загвар талдаа хараад сонголт хийчихв үү гэж харлаа.
Тэгээд одоо бацаа супер залуу шүү дээ, тий. Тийм учраас одоо хичээг өгнө бах тий. За тэгээд хичээ одоо ямшлээсэн. Баяд гэдэг одоо ийм үндсдэн ястан байгаа. Баяд яснаа ер нь төсөөлвэн үү? Онцлог нь ийм хувцс нэг ийм хөл байх хэрэгтэй гэдэг. Тий, баяд бол миний бодлоор нэг зохон хувц орчин одоо амьдэрдэг. Илүү суурсан, илүү суурсан. Тэгээд бас илүү хээ хуар нарийн одоо тийм чимэглэлтэй хувц өмсдөг болов гэж. Одоо таамаглаж байна, таамаглаж байна тий. За тэгвэл сонгох уу? За. За. Гол сонголтыг уунаа ичв бач гэ тоо ярьсан тий. Тоо ярьсан. Гэтэл баг уунаа мэн л ер нь бол мэдэж байгаа гэж би найж байгаа. Найстал байцсан. За сонголтыг хий. Аа. Тэр хоолтал гэж үздэг байж та уунаа бол. Утлаа сонгоогуудыг нь барьж үздэг гарэ. Явж явж ирэн баг ийм сонголт хийх гэдэг нэг удаа энэ үед. Тий. Зүгээр сүртэй царай гаргаж байгаа л үлдсэний нөхгөр байгаа шүү тий. Зүгээр тий. Баг үлдсэн юм шиг ба. Хоёрыг сонгосон балгыг сонгоч байх. Юу гэж бодож байна? Зөв гэж бодож байна? Буруу гэж бодож байна? Баяд эмхтэй дэрөө. Тий, баяд эмхтэй малгай гинэ. За сонголт хийх. Баг өөрсдөө авсан байх. Ахангаа чи юу нэг дулаах шүү дээ тий. Тэгээд ийм ус мөстэй байх бодвол бас жоо хүүтэртэй газар. Гахаад энэ үгүй завхууч бас өөрөө хүүтэртэй. Ахангаа гэдэг нь өөлч шүү. Ахангаа гэдэг нь өөлч шүү. Тий, тий, ахангаа тань нөгөө нөхдүүд сонгосноор нь. Баяд бол одоо хинтийнээс угшаа. Цайлуус бол 3 секунд үлдсэн байна. Сарамтлаас тий. Хүүтэн дээрлээ чи гэдэг нь жинд авчуд яа тий. Ингээд үү? Тий. Заасан жаах. За одоо оомын маань сайхан тайлбарлана да. За ер нь бол нөгөө баяд ясныг бол нэлээ юм гарын үр дүүтэй бас нэлээ хээ чимэглэх их орсон байх гэдэг үүднээс эрэгтэй эмэгтэй хоёр дээлээ сонглол тоо. Тэгээд бас их энд энэ тархан суурсан бас хүүтэн газар байдаг үүднээс энэ ийм болоноос өсөлтэй байх болоо. Тэгээд энэ дээл маань илүү нөгөө дээлээ бодвол их ажилбар орсон дээл. Тэгээд тэр үүднээс баяд байх болоо гэж бодлоо. За. За огна. Огна бачка. Миний одоо огна ярьсанд адилхан үг. Бачка дэвчлээ шүү дээ сая бол. Зүгээр дэвчлээ шүү дээ. Тэгээ энэ дэлгүүн бол ер нь бол ингээд яг өнгө дагуу. Тэгээ бас энэ хоёртойг ингээд нийлхээр тий. Хослохоор харагдсан. Хослохоор харагдаад байна. Энэ малгай дээр бол айгүй хэрэгцээтэй байгаа. Яг ийм малгай байдаг үгүй. Тэгээд ямшлээс ингээд сонголтой хэлээ. Тэгээд бас бас тэмээ нарч бол уучлаарай, бас юм сайн мэдэхгүй байгаа шүү. Тэгээд ингээд өөрсдийнхөө сонгочлоо. За. Тэр ихтэй байんだ тэгээд нэр нь. Би ямар ч гэсэн дэсэн сонголтонд хэдэв үе. Би бол сайн одоо сайн мэдэхгүй. Одоо хамгийн их харж байгаа боо. А гэхдээ ямар ч гэсэн найзгаа урьж авчихсан болохоор найзах хүмүүрийн итгэж байгаа. Би бодохт бол за ядаж сонголт нь 100. Найзсан дэсэн сонголт нь. Ямар ч гэсэн нэг ихтэй мэтгэний бол яг зөв таасан байх гэж бодож байна. 50%. А нөгөө айл маань бол оо малгацлаач юм уу эсвэл ууж мууж оо энийг зүрхсэн байж магадгүй гэж л бодож байна. За, за үлгэч баярлаа. Шинж оноо байна. Одоо зөв хариултыг хэлж өгье. Тэгэхээр багууд маань хийсэн сонголтын дээрээ бас одоо дүгнэлтийг хийх байхаа гэж бодож байна. За, эхлээд өөлтэйг танилцуулъя тийм ээ. За, би бол одоо өөлт тогцыг иж бүрнээр нь гараа зогссон байна. Тэгэхээр энэ бол эмхтэй авч ирсэн байх нэ багт манас дэрэн зүг сонголт гэсэн юм тийм эмхтэй дээл нь эмхтэй ууж заарэ эмхтэй малгааны хувьд бол энэ малгай бол эмхтэй малгай байсан хинх нь бол энийг бас эрэгтэй малгай гэж нэрөө тах шиг харагдчихсэн шүү дээ тийм зяатик үл юм байсан бахна заарэ эрэгтэй малгааны хувьд бол энэ байна за тэгээ дээл нь бол мэдээч хэрэг энэ шүү дээ тийм за энэ бол ээл өөл эрэгтэй хуцсах нэ за манай октин баг маань хоёр алдаа гаргасан байна тийм дээлээ буруу сонгосон байна малгаагаа буруу сонгосон байна за харин манай залуучууд маань дээлийг бол маш сайн зөв сонгосон байна. Баяд эмхтэй дээлийг эмхтэй уучтаа эрэгтэй дээлтэй нэгтлүүлээд зөв асан байна. Угнагийн хийсэнчлэн бас л их одоо хээ хуар ихтэй, ерөнхийдөө ажилбар ихтэй бас одоо загварууд харагдаж байна. За, малгай эмхтэй малгайг бол зөв сонгосон. Харин эрэгтэй малгайг бол зөрүүлсэн байна. Тэгэхээр нэг алдсан байх тийм ээ. Тэгэхээр
2-р үе дээр манай эрчүүд манай бол бас тэргүүлсэн байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр хүргэе. За ингээд эрчүүд маань тэргүүлсэн учраас Бачкагийн багаас бас манай үзэгчдэд зориулаад нэг сайхан мэдчилгээ төвшүүл нөө гэж хэсэж байна. Сар шинийн мэдчилгээ. За ингээд манай багийн хаастаа шууд тий. Одоо энд сайхан биг бокс хийх юм уу? За одоо найз минь бас айгүй зөв сонголт хийсэн байна. Тэгээ найзтай бас баяр хүргэе бас мундаг байна. Тэгээд манай баг төрүүллээ. Одоо энэ одоо юу үйдээр. А тийм учраас мэдчилгээ төвшүүл хэвчээ. А энэ удаагийн мэдчилгээ нь болохоо одоо хөгжмөжин хөөмөж А Монгол улсын соёлын дэргэдийн ажилтан даваа сүрэнтэй одоо хамтарсан одоо битбокстай хамтарсан одоо жалам хара гэдэг уран бүтээлийг та бүхэндээ одоо өргөн барья гэж. Вау. Зээ хүлээ авцгаасыя. Thank you.
За одоо наргантай наатай нэвтрүүлгийн 3 дугаар үе эхлэхэд хэлэн болж байна. За тэгэхээр одоо харж байгаа ч тийм ер нь бол бууц ихэнх тодорхой. А гэхдээ нэлээд хээр юм байдалтай. Тэгэхээр бол хэрэгслүүдийг бол анаасан байна. Харахад бууц хийж болмоор юм шиг харагдаж байна хэрэгслүүдийг харахад. Ер нь нэг л хүн хийхээр юм шиг харагдаж байна. Цөөхөл харагдчих. За. Нийлээд нэг бууц хийх юм шиг харагдаж байна. За хоёр баг тус тустай бууц хийж оролтоно. Нийтдээ 5 минутын хугацаа өгнө. 5 минутын хугацаанд аль баг нь хамгийн их бууцыг хамгийн гоё чимхэлттэйгээр хамгийн гоё амттайгаар хийх вэ гэдгийг л үзнэ. За тэгээд бууцаа жигнэхдээ бид энэ зоосон мөнгийг хан чамаагүй нэг бууцанд нь хийчихнэ. Тэгээд бууцаа усны дараа бүгдээрээ сайхан бууцаа идэж байгаад энэ жилийнхэн бас аз одыг үтгэнэ шүү дээ. Олтон сайхан бууцаа иднэ гэсэн үг. Бас оролдож идэхнэ гэсэн үг. За ойлгомжтой. Одоо эхлээд хэрэглүүдээ сонгохын тулд хоёр багийн ахлагчид нь шууд хоорондоо хуруудаа тавруулж явчих тийм ээ. За эхлээд гамбан цаа хин ах вэ гэдгийг хуруудаа чинь. За. За нэг дээр өстэй тийм. Нэгэр, ерөөсөө нэгнийг хуруудаа л явчих. Чү. Чү. Аа. За, эмхтэн гамбан цаа авлаа. Гамбан цаа байхад болчихтой байлаа. За, баяр үргэлж. Гурлын өгчтэй бол. А? Өөрөө нэг гурлын өгөөд гамбан цаа авчих. Манай оо. Хэрэглэхгүй шүү. За. Одоо махаа сонгоноо. Махаа чинь бас одоо нэгэнд нь халбаг нэгэнд нь цэрээ ийцэн байгаа. Тэгээд сав нэг нь том нэг нь арай жижиг байгаа. Махаа бол амтлаагүй зүгээр татсан махаа. Амтлаа амтлаа ингэ. За. Амтлаа амтлаа үнэнцэх гэж байна. За. Дээс нь энэ том савтай махаа нь авах юм ээ. За ороод ээ. За за. Жижиг уу. За төгөлт хоёр. За хайлаа махан дээр. Тэгээд хайлаа дүнч. Нэг хоёр. За хайчаа. Нэг хоёр. Ура. За. Яагаад маш их хэлсэн юм бэ? Тэ. Манайх жижиг халбартаг наав нэ хоцсон юм чи. Үгүй сэрэтэн. Халбаа авчих. Үгүй сэрэтэн наав. Сэрэтэн наав. Аа тийм. Сэрэтэн. За. Энэ махнараа ихвэн штэ. Харин тэр тусмаа штэ. За. За одоо. Оо тийм үгүй ээ. Илдүүрээ хин ахвэ гэдэг одоо. Илдүүргүүд нь яаж илдүүр ихс тоо. Илдүүр авчих. За хоёлаа заяа. За. За миний хүн. За хоёр. Хоруу гойрон бай. Хоёр. Гурваа. Чо. Чо. Яа ч илтнэ миний найз. За энийг ашиглаж. Энэ бас илтүр орлогч. Энийг ашиглаж илтүр хийнэ. За одоо хутгаа хин ах вэ гэдэг үзнэ. За. За. За таар. Хачиг гоорта хайц чавд. Хайц чулууд ав хутлаа. За хурууга ойрхон хийнэ. Гол тань. За. За. Гурва. И. Гурва. И. Гурва. И. Манайх гоо хайц хутгаа авах юм байна. За тэгэхээр хутгаа аваад цаасны хутгаа ийш нөхөх нэ. За цаасны хутгал бол хутгах шүү дээ тийм. Яах вэ? Тийм л байна шүү дээ. Цонгил ирж шүү дээ. Урлаа ирчин. Өөр та асуудалгүй. За. За ингээд сайхан эвтэй найртай сайхан хоогоод авчлаа. За. Давс хурлыг бол одоо тэнд мэдээж нөгөө урлаа илтгэхэд хуурай урлыг бол хэрглэж болно. Цэснэр хэрглэж болно. Давсаа бас хүснэрээ та хэл өөртөө тааруулчих хэрэгтэй байгаа. Тэр их хараад байна. Их л ингээд нийтээ 5 минутын хугацаа өгнө. Шууд жигнүүр дээрээ бууцаа өрөө явах юм байна. За би чи ерөөсөө бэлтгэл байж авахгүй шүү дээ залууч удаа. Ерөөсөө бэлтгэл байж авахгүй шүү дээ. Тийм цаг харна. Цаг харна. 1 2 3 За яс. За цаг хэлсэн. Шипээ авахгүй шүү. Өөр өөртөө хөө юм их. 5 минутын хугацаа. За. Хөөхөт. Гар хороогоо ирч шүү. Болгоомжтой байгаарэ. За. Ямаа хотгоны ирийн дээр авчил ирчээд. Чуурлаа нухач. Нухач яасан хэрэггүй нэ. Наа одоо зүг. Махан амталжсэн хэрэг юм шүү. Давсын тараалаа. Би юу? За тэгээд. Тэгээс шууд ингээ өгчээч. Мэн амтал. Шууд. Тийм. Тийм. Ягаад туслаад байна аа. Яг мураа чи наасан юм уу? Хэлцүүлсэн. Хэлцүүлсэн. Хэлцүүлж ямар аир юм бэ? Чоол нь бүгд эмгтэй чөтөлтэй. Цомоо. Цонгон эрэгтэй байна. Махан нэгжээд цомоо билэн болно даа. Боломжтой, боломжтой. Цаасны удаа хотоноос хэрэг эвгүй байна. Гай байна уу? Юусэн юм штах байна. Хэрэг штах байна. Юу штах. Боломжтой, боломжтой. Гараа гараа. Энэ боломжтой. Тоор идэх гээд ингэ суугаад байгаа юм байна. Тэр одоо бууз болчих. Өрн, тоол нь. Амтлан. Тэр тоол. Үлдээ жоохон шүүслэг байх юм аа гэж асуутлаа. Дээд үү. Ус авахгүй юм уу? Тий. За, тоор бол юм гамбанцтай их сайхан ирчихсэн шүү дээ. Манай хэр вэ? Өө, тэнд начинурч гинэ манай аа. Сонгож ер нь ажиллаж байгаа л болчихсон. Тий. Олон болсон. Тий, олон болсон. Тий, урал болсон. Тий, дэлгэв. Хамгийн их
хамгийн гоё чингэсэнтэй ямар аа гоё амттай бууц хийсэн баг нь ялан шүү дээ. За бачка цөвгч хийлээ. За найс нар ерөнхийдөө цагаан сараар найзуудынхаараа очиж бууц хийжсэн тохиолдол зөндөл илгүй дээ тий. Очиж юм аа очиж. Таачаа сонсож байгаа юм байна уу? Найзуудынхаараа ч биш ээ. Гэрийнхээ одоо эмээ өвөө тэгэл. Гараа түрүү угаасан гэж байгаа дурмын дагав. Гараа угаасан. Том том бууц. Олон байх хэрэгтэй юм уу? Том. Олон байх хэрэгтэй. Тэрсэн жижиг юм. Дахиад цэнгүүд юм уу? Зай 3 минут үлдлээ. Юу вэ? Юу 3 минут вэ? Яаж яаж болчихсон шүү дээ. Харин тий. Үгүй. Харин давсаа хийх юм. Юу вэ? Нэг үүс ингэ янчих юм бол удаа. За, ер нь бол энэ махан тахнаа гэж байна. Маш яг жингэсээ хэлчихсэн. Жиг хараад болчихсон. Гурил руу гарчихаг үлдээ. 1 кг мах. 1 кг гурил бэлтгсэн байгаа. Би ч юм сонгоно хийж байна. Яг биш болсон. Нэг биш болсон. Тарц даасан. Садахгүй садахгүй тайван тайван. Хат минутын бууц ин. Бууц ихтэй бас амсаа хийчих гээсэн. За. Цаг юм. Чи том том бууц чи. Чи. Гой чи. Бош минутаар харсан юм уу? Харахаар. А? За, илтгүр хийрээ. Илтгүр гоё юм. Бачгүй юу? Бачгүй дээ. Бачгүй юм. Гэ илдэл тест гоё юм шүү цаам. Манай компани дээр юм уу таагүй за. Орном шиг яаж хоёул хоёсон хоёулаа нийцсэн юм. Харин тийм хиллий тагчаа. За. Ер нь бол чадварлаг залуучууд биш үү? Тэ ерөөсөө. Сагсмаа босч байгаа л үү? Би бол гялцул нөө. Миний хөшөө. Ер нь бууц ихээр илтгчтэй байх үү? Ер нь гурлын үргэлжлэг. Гурлын нааши тавиад бол би авлаа шүү хөөе. Мөгий чимгэлтийн үргэлж үзтгэх үү хөөе? Аа. Би нэг хэдэн бууц ичих баа. Ер нь цаг сайхан бууцыг танилтар. Аа, цаасараа бүгдийг хийнэ. Чимх нь илтэн. Чимх нь илтэн, тоол нь өрн. Өрн. Амтлан. Эдэн гэж амтлагч. Амтлагыг бас цагаад бол хийх л. Чимх чи хийх бол цангтайгаа нотсоор идэл цаг үрчих үү. Цаг дуусахгүй. За. За, манай бачка. Тэ бүгдээрээ гараа уусан уусан. Санаа зовсон. Гэтэ бүгдээрээ л өөртөө итгэв чинь тий. Өөртөө итгэв чинь ямар амт юм бэ? Зүгээр. Гэл сумны хэмээр нэж чи. За, тэгээд идэж болохоор л юм нэжтэй хамгийн бол. Тэгээд санаа зовсон. Тэгвэл юу? Энэ хоёрынх жоо хариу зэрэг. Тэр угаасаа гараараа битгий штэ. Тийм. Угаасаа бүгд л гараараа битгий штэ. Гар биш гампан зэчээр. Ер нь боосныг хамталж юу? Бачка. Боосныг хамталж үү? Хамталж байсан. Яг гоё. Амар олон перс нэ. Тэгээд хоёрын хин чимхэх юм дээ. Хин чимхэх. Чүү аль аль зүйл чинь оо нийлээ чимгч юм. Нийлээ чимгч. Манай энэ хоёр чи бүр про. За хугацаа төгсөөр лээ шүү. Өрлөгөр багтай хүн авах юм уу? Тигонер. Чимхэлээ мэдтгэв одоо тнийг одоо дөрмөнд дагуул хийн шүү дээ. Элтэн. Чимх нь элтэн тий. Амтлан. За хугацаа 2 минут үлдсэн байна. За ямар ч би нэг бол хийсэн шүү. Юу өстө хурдан чи юм шүү. Хөө манайч. Баярлалаа. Өө тийм аа. Сумара бацаахгүй шүү. Ямар хөдөлж чинь аа. Чи илтчих илтчих. Илтчих. Чимгэлдэг хараа. Тэгээ жоохон жижиг яах. Боогод ийнөө чимгэлд ийнөө. Чимгэлдээ боохгүй шүү. Айл айгу том байна. Жижиг юм биш үү. Гоо чиж. За. За жоохон зөөслөх бол. Аа за очлаа. Хоёул давсаа нэг хэр хэлээ. Ямар ч давсгүй юм хэвчээ шүү дээ. Аа чам. Наяр үгчлээ. Амсаж үзэж байна шүү дээ. Би нэг хотгон мотгон нарч байна шүү дээ. За за чи би нэг хальт. Авсаадх яа. За зүгээр зүгээр. Ана вачкач яас ер нь хоол ихтэй сайн гэдэг шүү дээ. Зүгээр шүү дээ. Айдгүй. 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 Ана бэлэн гоё ихтэй сайн шүү дээ. За манай хоёр ер нь амт гайгүй юу тий? Мөгий. Оо асууж. Оо амт гайгүй. Гайгүй шүү. Гүн сонгон монгол дээр нэг юм яриадсан нэг уу юу? А сонгоноо ер нь махандаа тааруулал хийчлээ. Хоёуланг нь хийсэн бол арай ихтэх байсан. Чанга таарсан тий. А энэ нэг асуух ёстой ха тааруулал хийсэн. Оо баг баг. Арон секунд үлдсэн. За бүгдээрээ хамт зөвчтэй. 10 тоолоод цагаа дуусгая. Хоёул хамт тоолъё. 10. 9. 9. 8. 8.
За манай бүсгүүчүүдийн баг маань бол их нэлээд олон бууц ирсэн байна. 2 3 янзын чимхэлтэй. За ерөнхийдөө чимхэлтийг харахад бол 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 шиг бууц ирсэн байна. За манай бүсгүүчүүдийн баг. Зэнт бол чимхэл талцсан хэвчээ зүгээр бооцсон байна. Тий, ерөөсөө чимхэлсэн юм бол олох бооцсон байна. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 нэг бүгнэрсэн гурал хэлсэн. Тий, 12-ыг ерөөсөө хоёр дахин цогнил хийсэн юм штэ, тий. За, тийм байна. За одоо энийг ингэ чигнээд 25 минутын дараа босны дараа бууцаа амтлаад тэгээд бууцаа чигнэхдээ нэвтрүүлгийн хамт олонны зүгээс та хэд мэддэхгүйгээр энэ хоёр чигнүүр аль нэг газарт нь заасан мөнгө хий чинь. Тэгээд тэр энэ жилийнхээ бас ац хэмрэг өнгийг үсгэнэ хэлээ. Бүгдийн. За. За ингэ чигнэ. За, Наргантай наадга нэвтрүүлгийн маань хамгийн сүүлийн үед бууц хийж оролцсон 5 минутын хугацаанд хоёр багууд маань амжилттай сайхан бууц хийлээ. За, энэ арын шаза айганд манай эрчүүдийн баг хийсэн бууц нь байна. За, гэхдээ эмгтээчүүдийн багаас бас нэмэт хийсэн байгаа. Аа. Гэхдээ гол чемпионтын таагаар болол манай эмгтээчүүдийн баг маань их бууц хийсэн. Их тав. Харахад бол бас их үзэмжтэй айтайхан бууц чимгсэн байр. Одоо амтын нөөцөд та тий. Эхлээ таар зүгтэл ингээл пэр гэл дуус шүү дээ. За хоёул амтын нөөцөд. За тий. За таар эхлээд нэг шүүгчээр ингээл амтын. Энэ эрчүүдийн чимгсэн бууц юм байна. Энэ эмгтээчүүдийн чимгсэн бууц. Эрчүүдийн хийсэн нэг авчи. Би эндээс угоо юу гэсэн авмаагүй л энэ угоо. Юу гэсэн авах гэж бодоод. За одоо яах вэ? Шүүгийн эрхэнд л авчих шүү нэрээ. За одоо ингээд авчих. За бол амтын үснэ. Сайн харагдаж байна. Татаад байдаг шүү. Өөр зүгээр байна. Твиттерээр харчихсан шүү. Тэгээд үүсэлтэй. За, үүсэлтэй адилхан. Тийм, тасгүй. Биш ээ. Мөнхтөчүүдийн бууцны давс жоохон сул юм уу да? Сул байд. Тэр одоо эрчүүлэх бүр сул байгаа гэсэн үг шүү дээ. Үгүй маа. Эрчүүлэх үү? Тийм үү. Амтараа л ялгарыг гэсэн таарахгүй юм шиг. Эх тут яаж нэг юм бол. Аа, за, өөрөө. Өгөө нэр юм байна. Үнэн байна. Нэр. Үнтэй. Хоёр давс уултаа мөн. Чимхэлтэн гоё. Давс тааруулдаг. Хаас өнгөний амт нэр гоё таарсан байна. Бас гоё шүүстэй болсон. Тийм ээ. Гоё давстаа. Чилтэй гоё болсон байна. Цантай гэнэ. Шүүс байхгүй. Зүгээр давстаа. Хаяал нь чилтэй байхгүй нөө. За. Бид хэд бас энэ бууцаа чимхэлтэй донд нь азын зоосон исэн байгаа. Одоо бүгдээрээ айл хотоор хүм болгон сайхан шинэлгээд бууцаа идчихэж байгаа. Бүгдээрээ сайхан бууцыг зоосоо галтлах юм дий. Бүгд тийм байна. Тэгээд энэ жилийнхээ өнгийг бас үзье тийм ээ. За тийм. За. За энэ дээрээ. Доор сайн аа мөн тоо. Үгүй ээ, цаас гараагүй. Гараагүй. Энд байгаа юм шиг тест. Оо, наач чи. Хүн тест. Юусе солихгүй. Аа, эрчүүдэн бодхой давсан гой таарсан байна. Үгүй. Хутаац та наач байгаа юм шиг хаа. Тэж дээ. Шүтээ дээ. Хм. Тэж. Тэтэл ацна. Багхан. За тэгвэл энд байгаа да. Одоо ийшээ л үзье да. Бөөрхөд шин мэдхгүй чи юу юу? За зүгтэй. Бааж хэрэгч. Яг л том томор гэдэг. Багх по ямар сэний. Энэ яг идчихлээ шүү дээ. Бондос авах. Чи чи яа. За. Яна. Оо, энэ зүгтээ. За. Ацын мөнгөн заасыг олсон одоо цогсон бада. Мөнгөн шагналыг өгье. За, энэ олснаар авч байгаа. За, баярлалаа. Харамхай хад ихтэй. Харай. Яндатай байгаарэ. Оос яг имейлч ид авч байгаа. Бага байна. Шинэ нэг юм байна. Оттоо байна. Баярлалаа. Үн тэнээс нэвтрүүлэх давхар дандаа гацтай байдам. За, тэгээд Наргантай наадга нэвтрүүлэхдээ
хамтдаа байж одоо хамтдаа шинэлж байгаа нийт үзэгчдэд баярлалаа. Нэвтрүүлэгт өрлөг хүлэн авч оролцож байгаа Цогсгмаа Бач хоёрт найс нарыгаа дагуулж ирж оролцож байгаа. Баярлалаа. Найс нарт нь уугнаа болом уу гэд бас баярлалаа. Та бүхэнд ажил хөдөлмөрийн уран бүтээлийн дүүрийн амжилтыг хүсэн мөрөөё. Тэгээд Баргентаа наатаа нэвтрүүлэг маань 3 үеийн турш та бүхэн бас хоорондоо сайхан өрсөлдсөн боловч мэдээж өгөөтэй аваатай сайхан өрсөлдлөө. Энэ удаагийнх нэвтрүүлгээс заавал одоо энэ нь ялагч юм аа, энэ нь ялагдсан юм аа гэдгээр та бүхний бас одоо нэвтрүүлгийн зүгээс гарынхан биелгээр бас урамшуулъя гэж бодож байна. Нэвтрүүлэгт идэвхтэй бас оролцсон та бүхэн баярлалаа. Гарч байгаа жилдээ олон их одоо өнгөтэй ба гацтай одтой байх алтугай гэдэг үсэрөө. Уран бүтээлийн дүүрийнх амжилтыг бас дахин дахин үсэрөө. За, нэвтрүүлэгт маань одоо цаг заваа зориулсан байж одоо сар шинийн баярын өдрүүдэд цаг гаргаж оролцсон. Баярлалаа. Айл ихсээ завгүй байхдаа цаг гаргасан бас дахин дахин баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн зүгээс бас гарын бэлгийг барья. Ингээд тавгийн боовоор бас нэвтрүүлгийн зүгээс урамшуулж байна. Манай нэвтрүүлгээр бас одоо хамтран ажиллаж байгаа шагаачин гэсэн одоо энэ наадгаар бас юм тоглоо. Төрөний одоо бидний тоглож байгаа шагаа шүү дээ. Тий. Энэ доктор одоо тоглох заавар бидний тоглоог зөндөө олон бас одоо наадгаан зааврууд байгаа гэх гэрте арай сайхан гэр бүлийнхэнтэйгээ сайхан наадч тоглоорой. За, Бачкагийн найз Ууган Баттай бас гарын бэлгээ гадуулъя. Сайн байна уу тий? За. Сандаг сайн найз байна. Баярлалаа. Ууц чимхээс илүү бусдын нь бол сайн хэдэм байна. Тий, бас амталсан. Сөгнийн хэв таарсан. За, нэвтрүүлэгт бас одоо цаг гаргаж оролцож байгаа. Цагсаа одоо баярлалаа. Баярлалаа. Хамт бас уран бүтээлийн дүүрийн амжилтыг хүсэж ирэв. Баярлалаа. Ямар том бэлэг өгдөг айл вэ? За, хүнд шүү. За, Цагсаагийн хамтлагийн найз одоо Уугидөө цэцэгтэй гарын бэлгийн гадуулъя. Сайхан тавгийн боовоо. За. Сашины мэлэж байна. За тэгээ мөн шагаач тоглоом байгаа. Тав хүн бас. Сайхан надааш тоглоорой. Тэгээд шагаа надгаа хөдөөлөлгөө тийм ээ бүгдээрээ гоё. Цааш нөвлөл авч явъя. Сашин бэ. Сайхан шинжээрээ. Ураа.